Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. Нэвтрүүлгийн хамтрагч E-Mart Hypermarket. Монгол хүн та зөв наслаг. Нэвтрүүлгийн хамтрагч Таван Богд Групп. Хамтын хүч амжилтын төлхөөр. Нэвтрүүлгийн хамтрагч Доктор Баатар Брэнд. Үй дамжсан нууц жар. Нэвтрүүлгийн хамтрагч Оюуны Ундраа Групп. Оюунлаг Эдвин Төлөө. Хуулийн хуудасны нэгэн шинэ өглөө ажлын цоо шинэ өглөө ийм эхэллээ. Алтнартай уралдан ахмадууд ажилдаа яарна. Ахаар нь бид тэдэндээ амжилт хүсгэл хүлээ. За баярлалаа мөрөвшө. За баярлалаа. Шинэ ажил. За. Салбар харилцан хүний нөөц менежер Аддая. А Имарт тавтай морил хоёлоо хамтдаа орцгоё. За. Манай компани тавтай морил салбарын мандалдаг чухал чиг. За, та ийшээ явж. Өнөөдөр Имартын хаа салбар дээр та шинээр ажилд орж байна. Яг энэ салбар дээр мань 700-аас 800 ажилтан болол ажиллаж байна. За манай компанийг сонгож ирж ажилд орсон танд маш их баярлалаа. Амжилт хүсье. Оролцогч Баттунглаг ажлын шин үнэлгээ зөөж хамт олонтойгоо ижилсэн шин хутсан өслөө. Зөгсөн гэж янцтай залуусаас ялгарх юм алга. Шинэ ажилтны сургалтанд суугаад сэтгэл түрэн харагдана. Ажлынхаа байрн дээр те өөрсөлөгчийн ихэнт гэж хүндэлдэг энэ байгууллага дээр та өөрсөлөгчтэй хай сайн уу гэж ингэж мэдлж болохгүй нэхнэ. За бүгдээрээ босч жагод сайн байна уу өөрсөлөгчээ? Сайн байна уу өөрсөлөгчээ? Танд юугаар туслах вэ? Танд юугаар туслах вэ? За хэлж болохоор байна уу? Аха. За хамтдаа хэлцгээе. Духтаа өөрсөлөөрээ. Духтаа өөрсөлөөрээ. Имартыг сонсноо баярлаа. Ингээ та бүхэндээ сарсныхан ажил үзэл өндрөөс өндрийх амжилтыг хүсье. Монгол хүн та 100 наслаг. Энэ юу гэсэн утгатай ямар бичиг вэ? Худалдааны зөвлөх Баттунглаг гэсэн байна. Танд хүмүүс гайхах байх та. Заа. Одоо төрлийн team marketing хэрэгтэй. За. Одоо шүү манай хүний нөтрөө очив. За. Улаанбаатар print компани маань за борлуулалт маркетингийн хилтэс үйлдвэрийн хилтс гэсэн хоёр том хилтсээс бүрдэж байгаа. За таны тухайд бол үйлдвэрлэлийн хилтэс өнөөдрөөс ингээд ажилд орж байна. Үйлдвэрлэлийн хилтсийн үйлдвэрлэлийн албанд техникч албан тушаал дээр ажиллана. Хэрлэх үйлдвэр тавиарлагдсан Цэрэн Бат оролцогч хөдөлмөрийн аюулгүй байдлын сургалтанд сурвалжжээ. Эрдэм номд шамддаг хүн энэ сургалтанд түүртэн гэж үгүй ээ. Монгол улсын стандарт MNS 4960-2000 гэдэг ийм стандарт эд. Энэ маань бол хууль юм дагалдах баримтчиг. За энэ стандарт дээр маань хабын зааварчилгаа гэдэг ийм стандарт. Заавал энэ гурван төрлийн зааварчилгааг авсан байх ёстой юм байна. За тэгвэл нэг номерт нүрдсэн зааварчилгааг ажилд орохын өмнө нэг удаа авна тийм ээ. За хоёрт нь тэгвэл ажлын байрны анхан шатны зааварчилгаа гэж байгаа юм. Энэ анхан шатны зааварчилгааг та ажлын байр дээр очиод авах нь. Ажлын байрны өдөр тутмын зааварчилгаа гэж. Хин хяналт тавих вэ гэхээр байгууллагын хаби менежер хяналт тавьж явах. Сургалтандаа хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Таван богд группт тавтай морил. Харин
олон оролцогч дидээ. Шинэ ажлын шаардлагаар шинжилгээ өгөхөөр явжээ. Хотоос зайдуу ажиллах сургалтад хамт олон хүлээж байгаа нь лавтай. Ажил хийх газар ирлээ. Ямар сайхан юм бэ энэ ч та. За сайн байна уу? За сайн байна уу? Сайн байна уу? Олтан өдрийн ажилтан сайн байна уу? За. Сайн байна уу? Манайх болохоор энэ Одтан гээд эми үйлдвэрийн эми плантац байгаа. 37 га газарт элбэг 16 нэг ховор ховор төрлийн 10 хэдэн юм нийтдээ ургамал тарайлдаг. Өнөөдөр бол хамгийн сүүлийн 7 өдөрт бид нэн ман буюу инула хилэнүм гэдэг та бараг мэдэх бах те нөгөө ковид үед ман дөрөв норовдлоо гэдэг хэлгэлсэн л бах те. Тэрэнд ч ордог энэ ман гэдэг ургамлын үнцийг хэдүүлээ ухнаа. Ажлын хэрэгсэл байна гэдэг. За за баярлалаа. Одоо энийг өмсөөл ажилд орно. За өнөөдөр бид нартай хамтарч ажиллах шинэ ажилтнад идэгчтэй нөгөө нараас амжилт хүсье. За баярлалаа. Сайн байцгаана. Сайхан амар байна. За сайн байна уу? Маш таатай байна, баяртай байна. Би газар нэг чинь манай төсөл таныг ингээд хүндэтгэл үзүүлж ухтаж авч байна. За баярлалаа. За бүгдээрэнд нь Оюун Ондраг Групын ажилтан болж орсонд баяр хүргэе. 1992 онд анх Оюун Ондраг Групын хэвлэлийн үйлчлэгээ үзүүлэгч компани болж анх үүсгэн байгуулагдаж гисэн. За өдгөө бид бол 16 охин компани 1700 гаруй ажилтнтай. За анхаарлаа хандуулсан баярлалаа. Бид оюунлаг маллалаар тэргүүлнэ. Шинэ ажилтны төслийн дөрвөн оролцогч шинэ ажлынхаа сургалтанд цуснаар үндсэн ажил хэлбэ. Үзүүлээд өгөөрэй та нар минь. Ямар ажил хийнэ. Гэтэ би багш байсан гэж өнөөдөр зүгээр би ширээний ард байхгүй адилхан л бүр оюутан байхаас эхлээд би сангай аж ахуй явж исэн. Дараа нь оюутнуудаа аваад л сангай аж ахуй явдаг өчнөө ажил хийдэг байсан. Тэгэхээр энд ажил хийх надад бол нэг тийм бэрхшээл тийм гарахгүй байх гэж бодож байгаа. Энэ ингээд доошоогоо ингээд дан гаа буюу батар шогоо. Энийг ерөөсөө тэгээд бүгдийн энэ гар ажиллагаагаар ингээл ухдаг юм уу тий? Тий. Гар ажиллагаар ухгүй бол техникээр ухаар энэ үнцэнд гимтэй чинь. Одоо энийг хардаа өндөрлөөд үнцэх юм байна. Гаа өндөртөн. Тийм биш тий. Гол юм нь бид нар юуг нь авч байгаа вэ гэхээр энэ цагаан үндэс биш тий. Энийг нь авч байгаа. Дараа жил бид нар одоо энийг ингээд сулгахгүй. Энэ авчийн одоо манай Монгол гааны цайнд орж байгаа. Одоо та үнэртэй үзэхээр амар гоё. Харин тийм байна. Маш гоё үнэртэй юм байна. Одоо таны даралт ихсдэг бол нь штэ. Энэ гааг хурааж авах, гаа үнэрч авах даралт чи ихсгүү. Хаа. Гоё. Одоо даралт чи харин ч буурж багдггүй. Тэ. Эний ажлын дээр? Ажлын дээр. Тэ. Сайн байна уу? Ажил тавлгуу. За энэ дээр ажлын багаж хэрэг. За баярлалаа. За сацго нэг хоёр. За манай ингээ хэлцэх гэсэн байна да. Ингээ юмс тийм үү? Хүндлэн юм. Аа хүндлэн. Шинэ төрлийн нэг юм биш үү? Уяхаа ингээ хажиж талтай аа. Энэ урдлын гавл нь урдлаа багсахгүй. Аа зүг зүг. За. Сайн байна уу? За. Дүүтүү шинэ тухайн юм үзээ тавтай морилцгоо. За энэшээ зогсож байгаарай гэдэг. Аа ингээ зогс. Та сандаа дээр чиний гарга нь мөн үү? Фрэш бара бүтээгдэхүүн маань болохоор эрүүл чанартай хамгийн гол нь шинэлэг гэдэг дээр байгаа. За баска.
ма итгэмжит зөвлөхтэй өглөө уулзсан тий. За тэгээд өнөөдөр ямар ч хэсэн таныг нэлээд сайн чиглүүлээд зааварлаад явах бах мэдээж бас танаас ч гэсэн бас сурах юмнууд байгаа шүү дээ. Тэгээд ямар ч хэсэн итгэмжит зөвлөх бас гадаа хүлээл гэж өгье. За тэгээд өнөөдрийн ажилд амжилт төсөө. За одоо энд хоёлаа болохоор савлгаа энэ савлгааны хэсэг байгаа. Тэгээ одоо хоёлаа ажиллаа эхлэхийн тулд эхлээд гараа сайхан угаагаад ариутгаад татах хэрэгтэй. Эмэг нөгөө уул нь авахстай байхгүй юу? Манайх нөгөө фрэш тасг болохоор одоо эмэг унах ч юм уу, баран дотор унах аюултай болохоор танд төр авчих. Тэгээ энэ савнд савлаад тэгээд энэ шигээр жинлээд явна. Мандарина ингээд хэрэгчинэ. Тэгээд энд нь аваад ингээд доороос нь хаа. Муу вэ нөө, сайн байна уу? Чандрын сайхан хараад ингээд дүүртлээ. Аа, зургаа хийтем үү? Тийм. Энд чи зургаа байгаа. Ахаа, дээр нь дахиад нэг ингээд хийх. Аа, за. Эсвэл та энийг өөртөө амраар гэвэл нэг нэгээр нь болгочаад тэгээд хийж яална. Өөдөрт. Тгээ савлаад. Ингэж захтай энийг бас үзээд муухай байвал хийхгүй те. Тийм шти та яасан мундаг энэ та сургалтын дээр сайн сурсан ш те. Эти тийм бүгд явах царай юм шүү. Аа. Үчи болохгүй. Чи нэг зүйтэй юм уу чи би яаж харах яа. Энд чи багтаад байна хөөе. За сайн байна уу. Татам өрлнөө. Манайх болохоор 45,000-ыг хэрэгжүүлсэн компани. Тэгээ ISO стандарт хэрэгжүүлсэн компани байгаа. Та энийг бүгдингийнд ингэж ерөнхийдөө мөрдөж ажиллана гэсэн үг багхгүй юу? За. Гаа өдөр тутмын заавчлага авчлаа. Надаас тэгэхээр одоо та гарын үсгээр зураад баталгаажуулна гэсэн үг багхгүй юу? Тэгээ энэ өдөр тантай хамтарч ажиллах маань баг маань энэ хүмүүс байгаа. Аа зөв. Нэг хой. 6. За өнөөдөр манай шинэ ажилтан Цэрэнбат тахта ажлын амжилт төсөө. Бид бүхэнтэй хамтарч сайн ажиллаарай гэж хүсье. За Цэрэнбат. Өдрөөр инженер Ганбат. Аа, ерөнхий инженер Ганбат. Тэд насаараа ажилласан ажил мэргэжлээсээ тис ондоо салбарт тгээс бүгдийг эхэлж байна. Хүсэл, зорилго, мөрөөдөл байхад хүн бүгдийг нь хийж чаддгийн бодит жишээ энэ шүү дээ. Эндээсээ эхлэв. Эндээсээ эхлэв. Дахиад юм уч. Дахиад юм уч байна. Одоо гадаа руу гарь. Заанаа чи юу байна? Төгжөө байна тий. Хүүхдүүд ээ. Коктейл өмсөлөө. Барч. Бар. Аа яг нэг паник юм дарна гэдэг үл зүнийг тийм л боллоо. Олон хүүхдүүд ороод нөгөө нэг хүүхдүүд томроо явдсан болох тө зэрэг ойрд нөгөө жижигхэн цүүтэй ойртойг болох тө зэрэг бас тэр талаасаа жаахан сандарсан. За энэ хийгээ. Оп явлаа. Та өнөөдөр яг ингээд нөгөө дагуулад явсан багш маань баг насны хүүхдэд ажиллах нөгөө ур чадвар баг зэрэг тутамд бэрхшээлтэй байгаа ч гэсэн төвөөс төв рүү ингээд зохион байгуулалтаар ингээд дагуулад дамжуулж явж байгаа нь айгуу тийм сайшаалтай сайн байсан. За бүжгэрээ байо. Би шарт бүжгэлээ. Савны грам нь одоо ингээд 42 грам байна. Тэнгуут энэ сав гэдэг дээрээ дарчдаг байхгүй. Энэ дээр байгаа сав гэдэг дээрээ дараад тэнгуут ингээд энэ яг килограмынхны нойлцсан байна. Тэгэхээр энэ маань яаж юм гэхээр яг энэ үйлчлүүлэгчтэй цэвэр жингээрээ очиж гинэ гэсэн үг байхгүй. Тэг савны жин хасахгүй болол үйлчлүүлэгчийг хуурна гэсэн үг. Савнууд ажиллах бүгд ирээд 42 шүү дээ. Тийм. Тэгэхээр нэг удаа хийчих юм бол болоо байхгүй. Тэгэхээр та бүр эхнээс нь хийгээд үзьх үү? За тэгье. За дуустал грамчаараа за. За. Тэр ингээд бэлээ наар. Бэлээтэй хэв юм бэ? Бэлийн юунд хүртэл наалтчихын. Тэр энэ хараа. Энд ирээд наалтаадах юм. Энд чи харин гоё юм шиг зугатай. Ингээд өөрө гараад ирдэг.
хамгийн гол нь тий. Хүн биш. Мандрины үнэр гэж ямар гоё. Хоёрдугаарт нөгөө юу яадаг? Алим эднер чинь хөлдчгөрөө бас их гоё. Хөлдөө айлын зөндөөл идэг үсэн бид нар. Тэглээгээд мууц юм байхгүй хөрхим. Гар хөл ариутгах хам хамар шүүлсмэсээ хамгаалалт төр юмнуудыг хийгээд тэгээд юм гоё хус өмсөөд тэгээд хамгийн гол нь нөгөө хүний эрүүл мэндийн төлөө тийм гоё ажил хийж байгаа нь л гоё юм. Хишнээ нүднээс талт хийж байгаа гэсэн тэр ажлыг гоё хийвэл би ч гэсэн яа дэлгүрт ороод одоо тэр мандриныг аваад идэхэд чинь сэтгэл хангалуун авах болж штэ. Аа та. Аха. Энэ зоотой ажилтны. За. Сайн дээр мэдээлэл өгөх асуугаар байна. Тийм яа. Ингээ хоёр талаас нь ингээд. Ингээ тавьчихоо. Аха. Аха. Ингээд босоогоо тавьчих юм байна те. Аав ээж шиг хүн байсан л тоо манай аав ээж нэр яхад хэр тэмнэг хуучны үзэлтэй гэрнээ бас шинэ үедтэй урууж орж чаддаг тий аливаа юмд ингээд ханддаг хандлага нь өөрөө айгуу сайхан харагдчихсан яг нэг би аавтайгаа ажиллаж байгаа ч юм шиг. За дэдэгч болохоор ингээд болно болно хий. За болохоор бол одоо манай нэг эрэгтэй ингээд эгнээгээ дуустал ухна. Тэгээ та араас нэгийг ч үлдээлгүй ингээ сайхан цулгаагаа юм шиг. Тэгээ энэ үнцээ бас тастаж болохгүй. Одоо энэ тэгэхэд орцсон байгаа. Цэнийгээ өдр сайхан гişгүүлээд аавна гэсэн. Ийм цагаан үндэслэвэл та орхиж огт болохгүй гэсэн. Тэгээ тэр эгнээ хүртэл дуусгах нь шүү дээ. За зөв. За. За энийг яах юм хурдтдах юм бэ? За. Арай дулаахан юм гээд төрөйтэй богино төрөйтэй гутал өмссөн чинь арай л бишээ. Энэ хараа доор нь дарагдаад байна. Үндс нь ячих гэдэг. Болох юм уу ха болохгүй бахан. Аа оо ч. Тэгчихэж гарах гэдэг шүү. Өө тийм гоё. Хүн цагаан үндс ингээ гарч ирдэг юм байна шүү. Ийм гоёор. Шинэ ажилтны хувьд бол настай хүн гэхэд бол маш нэхур тий. Тэгээд юм шантрахгүй байгаа нь маш их таалагдлаа. Тийм залуу сэтгэлгээтэй хүн байлаа. Миний хамгийн анх ажилд орсон газар чинь Дорнотой аймгийн Сүмбэр сум, Хэлийн цэргийн 0298 дугаар анги. 1984 оны 9 сард Заставын улс төрийн орлогчоор тэнд томилогдсон. Тэгээ тэр үе чинь 8 дугаар ангис Тэникомд гайгүй хуваар муур ирдэг үе байсан байхгүй. Тэгэл ганц ах үеийнхний тимс ирсэн. Тэрний би аваад тэгэд ирсэн. Тэгээ 2 жил би өсчин гэрэл зурагч нар төгсөл. Манай өсчин 5 дугаар салбар гэж байсан. Тэгээ тентхэн мастраар намайг томилцсан. Санхүү үеийн сэндийн сургууль орсон. Тэгэл нэхлэн болох хийсэн дээ. Төв аймгийн гүйц сахиргаанд боловсролын хэсэг нэхлэнгаар ороод тэгэл тэрнээс хойш тасралтгүй ажиллаж байгаад манай ах дарханд шилжээд ийм сургууль төсөөд тэгээд тэнд бид нэрийг бөөгнүүлээд тэгээд тэнд их олон жил болсон. Сэрцэн гомб гэдэг бие хүн бол 16-атаа ирэл тэгээд энэ эрэлгээ үеийн цогцлор их сүдэц гэд байгууллагад ажиллаад ерөнхийдөө тэгээд багасаа ахгуулаад одоо нас тогтоол гэр бүлтэй болох тэгээд бүх асуудал бол энэ хамт олонны дунд л зогцолж бий болсон бие хүн дээ. Ахматууд ажлыг хийсэн шиг хийж байна. Тэдний хариуцлага, туршлага, сахилга бат хамт олондоо төдийгүй энэ нийгэмд итгэлийн гэрэл түгээсээр ирсэн юм. За та өрөөрөө оо яг зүг эндээсээ ингэ барьчихлаа айгүй амар гэдэг.
За тэгээ энэ хоёр үеэр нь ингэж төрч. Хажуудаа тэргээ ингэж тавьчихвал хамаа. Тэгэл хамгийн гоё нь хийгээ тавьсан юм харах айгүй гоё шүү урамтай тий. Өөний хинжийн өөрсдөж шүү тий. Аа, оо ихчээ. Энд ч нэг үн наагаагүй орсон шүү. За. Үнэ нааж иргээд тэгэл дахиад нөгөө очер маань үүсдэг байхгүй. Тийм болохоор энийг энэ дээрээ бас анхаарч өгөөрэй за. Тэрш автоматар дандаа гарч ирж байгаа юм байна. Тэрийг ингэж наахаа нэг мартсан байсан. Яг хийж байгаа маань анхаарахгүй бол бөөн чирэг л очих юм байна даа. Жохон айц төрсөн шүү. Хотроо явах чинь энийг аваа явахш. Дэдээ гэдэг. Дээр тэг гэртээ байчит. А сайхан сийлээд тавьчих. За энэ одоо юу гинэ? Энэ манд дөрөв. Ерөөсөө агар 35, агар 8 метр. Ерөөсөө орохгүй юм байхгүй. Энэ ургамалгүйгээр уламжлалт имийг бас төсөөлхийн аргагүй. Бүх юмд ордог. Халууныг боловсруулдаг. Одоо энэ тхэд 1 2 3 4 5 6 7 8 болцсон шүү дээ. Тэгэхээр дараа жил энэ ингээд 8 юм жижиг хэсэгт нөхөнд орно гэсэн байхгүй. Хин хүмүүс энэ газар тариалангийн ажиллаас шамтардаг л та. Тэгм хүүтэн нойтон цастай бороотой бид нар ч ингээд байгалийн хатуу ширүүн нөхцөлд бол ажиллаж шүү дээ. Миний шуудад үрэх гэж шүү дээ. Тэвэн баян зөвхөн зойрон дээр ажилладаг байсан шүү дээ. Тэнт нөгөө хүүхдүүд дэр буусан ногоонууд их зойрлуулдаг. Тэгээд дуун байцаа төмс тус тусаар байцааг зөвхөн баян зүрхэн юм дээр зорилддаг байсан шүү дээ. Хүн ер нь ямар ч хөдөлмөрийг хийгүй л хийж чаддаг. Хин ч гэсэн хамгийн гол нь хүмүүс тэрийг хий гэж боддгүйдэл чадахгүй гэдэг нь гардаг байхгүй юу? Дэн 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 дэн. За одоо энэ ингээ хувцас өмсөд гоё болчихж байгаа байхгүй юу? Сансрын нисгэх төөрлөө. За бүгд сансраас буулаа. За алга тасаарай, алга тасаарай. Хоёр хүүхэд сансрын нисгэхийн хувцас өмсөе гэж тэр надад их гоё байлаа. Хүүхэд хувцлаад, малгай гэр өмсгөөд нөгөө хоёр маань өөрөө хүссэн учраас бас гарын зөвгөр өөрөө яваад тааламжтай байсан учраас Надад их сайхан байлаа. Тэр үеч юм хараа. Чи тэр харагдаж байна хараа. Аа чи өөрийгөө харж байна уу? Сансрат нисэн хүн бууж шүү. Хүлээж аваарай. Тэнийг яриа охин байсан шүү дээ. Пицца хаат руу тоглуулсангүйгээ. Тэгээ пицца хаат руу би аваад очиад тэнд пиццагаа хийгээгүй бит хоёр чинь. Тинхээ өөрийнхөө л байна гэсэн үг л дээ тэр чинь тий. Ер нь бол тийм өөрийнхөө хүн л юм сурдаг байхгүй юу? Хамдлах нь ямар вэ гэдгийг ер нь бол нэг төрөнд хардаг. Тэгээ тэр талаас нь яг ингээ зүгээр харахад бол шинэ ажилтан маань хүлээцтэй, хамгийн гол нь тайван, тийм чадвартай гэд байгаа нь бол ажиглагдсан. За тэгээ. Маха. За одоо нааша та өндөг шиг жагаад таг хүдэ авахгүй шүү дээ тийм одоо энэ хоёр дээр баз энэ доороос нь ингэж баз дээ шүү ингэ тагт юм уу тийм зэр та базад байгаад явах шиг жагаад хүдэ авах бодо базад аа дахиад битээ тав за болсон одоо хот төсөлт нь тавьж байгаа аа за за энэ чалхан ингээ хоёр тийш арчсан байгаа ах тийм байж яа зэр ингээд нэг тийш харуулж ирчихээс хэмжээний тийш гацсан За одоо та хараараа татчихлаа. За хараа авчих. Ээ. За зүүн ба. Таны цаг болсон. За тэгээ. А таны цаг болчих юм уу? Яасан түргээ явчих гээ наа. Ажлын цаг талдаа орлоо. Ахмадууд маань ядарсан шинжгүү. Ирч хүчээ сэлбцгээе. Өдрийн хоолндоо орцгоё. Амс хийгээ давхад алцахгүй. Өдөр өдөртөө хоол нь өөр өөр минутаа. За. Та өмнө юу хийж байсан? Ер нь насаараа нэгтлэн хийгээд тэтгэжтэй гарсан 33 жил байсан. Хойн гасрууд хаяа баланс сайлан гаргаж өгч хэдэн дүүрэг аваад. Оо. Тэгж байж байгаа англ 4 жил болсон байхгүй юу? А бүр англ явж байсан. Тэгээ 4 жил цэвэрлээч хийжсэн. Аа
том буудлуудад ор дээр засан штеп. Тийм үү? Би бас нөгөөний салангас явчихсан. Чи юу хийсэн? Кимчиний үйлдвэрт ажиллажсэн. Тэгээд дараа нас буудлаас ажиллаж үтсэн юм. Буудлын амиг хэцүү ш. Манай охин чинь Англид нэг хурал илтгэл тавих гэж явах гэсэн юм байна. Тэгтээ намайг аваа явчихгүй юу? Тэгээд зарлаа өөрөө дараа гэсэн. 3 сар болоод миний хугацаа дууссан. Та явах уу гэх нүгэ би явахгүй. Харалж штий би нэгсэн доо. Тэгэд миний тэр ажил тасан дараа орох хүрхэн байхгүй юу. Тэг би тэр чинь нөгөө намайг нэг ойр зөөрөн орсоор ярихаар аюу баярлна. Англид зочдолд ажилласан гэл тэх юм бол шууд ажил авдаг. Бид нэр мэрэгчлэн цэвэрлэгч идэв штий. 4 жил том 5-6 хоттой буудалд ажилласан улсуудыг. Тэг эхний 3 өдөр ажилладагсаа би амар ятарсан. Тэгээд 44 паунд аваад тэг гараад ингээд дэлгүүрт орсон чинь мөнгө дуусгүй. Би ч ажил хийсэн хүн шээ. Тэгээд ягаад ийм ажил хийсэн? Царай зүстэй гарна аваад байгаа юм би болохгүй үстэй энэ чинь. Арийн шудраг ус юм шүү. Үтээ ихжил яагаадч гэж халуун цустай хөөм гэсэн шүү дээ. За бахан гараа барьж хаа гэж ойлаач. Сэтгэлтэй хосооч гэлээ. Манта агта шаргал цагаа уугаад. Маш гоё амттай байна шүү дээ энэ цай. Ста жинхэнэ нөгөө агта шаргал цайл болцсон байлээ. Өөр хурааж ас хөдлөөр юм чинь гэсэн. За ирэх үед баг хийгээ. Оо сайхан уух юм байна. За гэлээ да. За ажилласан анхны сэтгэл ямар аа? Сэтгэл өндөр байна. Янз бай. Эсвэл л одоо аа да. Дэвтэр хашаад аа энэ аюул миний төсөн дэвтэр гэж магадгүй шүү дээ гэж чанд бодох юм би дээ бас. Тийм. Хүүхдүүдийн сурч өгч бол яг үнэ. Яг тэр бүхэн дэвтэр албатай явж байгаа. Нүүр манай ажилчд бол нэлээд бахархан. Тийм байна. Улаанбаатар хотын хэмжээний сурагчдын дэвтрийн 92% дангаараа энэ Улаанбаатар хэвлэх үйлдвэр одоо ингээд хэвлдэг. Бицхнооттай ажилласан Сэрчин Гомб багч чулуу Чимээнэс холдлоо. Өөрийнхөө таваар ганцаар тухалж байна. Өдрийн хоол нь амттай бололтой. Анаа төмөр үйг авахтаа дидэ гэдэг үйлдвэр урлагийн политехникийн коллежийн Өсчин Гоцлын багшаар ажиллаж исэн. Тэтгэврт гараад одоо 5 жил болж байна. Одоо 65 настай. Намайг Зөвгийн Цэрэн Бат гэдгээ. Би одоо 62 настай. Цэргийн команд хуульч мэрэгжилттэй. Тэтгэврт гараад одоо 2 жил болж байна. Намайг Дасаржийн Батангулаг гэдэг. Би 66 настай. Нягтан бодох мэрэгжилттэй. Тэтгэвртэй гараад 13 жил болж байна. Би Вимбагийн Сэрчин Гомб гэж хүн байна. Завхгүй аймгийн Алдархан сумын уугуул. А үндсэн мэрэгжил маань бол геохизикийн техникч мэрэгжилттэй. Тэтгэврт гараа 6 жил болж байна. Одоо 66 настай. Тэтгүрийн насны хүмүүсийг ахин шинэ ажилд урьж, шинэ хамт олон дунд оруулж, тэдэнд ажиллах, хөдөлмөрлөх, цаашлаад амьдрах эрч хүчийг өгдөг үндэсний хэмжээний олон компани аж ахуй нэгжүүд бий. Үүний тод томруун шилдэг жишээ болсон нэвтрүүлгийн хамтран ажиллагч байгууллагуудаа баярлалаа. Тэйс хилцүүд ашиглалтанд хэзээ орсон гэлээ? 18 оны 1 сард ашиглалт. 18 оны. Одоо он гараад ер нь 5 жил болох гэж байна да. Нэг дахурт маань үндсэн онцлог хэсэг маань манай ивент тахин буюу хөлийн авалтын тахин байгаа. Одоо 1000 хүний багтаамжтай. 10 сарын 4-өөс 10-ны хооронд дэлхийн сансрын 7 өнөг гэдэг арга хэмжээг аль биесний эрхтэйгээр зохион байгуулсан. Хоёр дахурт маань болохоор яг кино театрын үндсэн 5 танхим. Тэгээд фуд корт болон яг бусад төвлөсхөний байгууллагууд маань ингээ үйл ажиллагаа явуулж байгаа.
гурван давхарт байрлах одоо хоёр томоохон ресторан маань Монголдөө бол хамгийн томдоо орох терас буюу залгаа талбайтай гэдгээр их онцлог хэсэг байгаа. Таван давхар маань болохоор хүүхдийн давхар, гэр бүлийн давхар гэж явдаг. Ер нь бол манай хамгийн гоё нэрхтээ тий гоё үйлчлэгээ төвлөрсөн давхар байгаа. Барилга байгууламж маань одоо зайсан толгоо руу гарах шатны хэсэгтэй шилэн гүрийн хэсгээр одоо холбогдсон. За тэгээд доотлын хэсэг дээрээ ерөнхийдөө динозаврын хэвчлэл хийгдсэн ийм онцлог сонирхолтой хэсэг байгаа. За манай компанийг сонгоод ажилд орох гэж ирсэн явдалд баярлалаа. Улаанбаатар принт компани маань 1997 онд анх 12 удаа дэвтэр үйлдвэрлээд Fuji Film нэртэйгээр үйлдвэрлэлээ эхэлжсэн. 2022 он хүрэхэд бол сурагчид 12 удаасаа сахуулаад 96 удаа хүртэл 50 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэлээ явж байгаа. За дан дэвтрийн үйлдвэрлэхээс илүү тэгээд дижитал хэвлэл, за өнгөт хэвлэл буюу захиалгах хэвлэлийн үйлчлэгээ одоо сонин сэтгүүл, брошюр, танилцуулга материал цаасан төрлийн орсын төлөвлөлүүдийг хийгээд 140 гаруй хүний бүрэлдэхүүнээр ажиллаж хийж явж байна. Том бүгд группийн хувьд ерөөсөөр 3 зүйлийг амжилттай тэгштгэл гэж үздэг. За 1-дүгээр гал ирмэлцэл байх хэвээр, 2-дүгээр нь үзэл хандлага байх хэвээр, за 3-дүгээр нь ур чадвар байх хэвээр. Товчлондоо бол манай компани талаарх танилцуулга юм байна. За тэгээд цаашдынх нь ажил хөдөлмөрт нь илүү амжилт үзээд замагдгүй асууж тодруулах зүйл гарвал чөлөөтэй хандаж болно. Энэ дээр санаа зовох зүйл байхгүй. За баярлалаа. За. Манай компани бол 10 үе дамжиж явсан уламжлалтын маран буудын оджоор дамжлагыг 2015 онд үйлдвэрийн технологитой ослуулаад инновацийн бүтээгдэхүүн болгож өвдсөн хойноо биш өвдөхөөс өмнө уршлын сэргийлэх боломжтой юм а гэдэг концепцийг агуулж Доктор Баатар брэнд, Ургана брэнд гэж гаргасан. Одоогоор хоёр компанилээ 400-аас 500 төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Өөрснийхөө одоо бүтээгдэхүүнд ордог гол гол идэвхтэй нэгдлүүдийг бүгдийн одоо эми ургамлын баян чанд амдах талбай дээр тарьмилжуулдаг. Ерөнхийдөө манай дэлгүүр маань болохоор 4 давхар. 1 2 3 давхарт маань болохоор өнцөг үйл ажиллагаа явагддаг. За хайпермаркет учраас бүгдийг нэг дороос гэдэг одоо урайтай учраас 3 давхарт маань болохоор хүүхэд тоглуулах тоглоомын төвөөс ахвалаад ерөнхийдөө айл гэр болгоны бүх хүмүүст ингээд шаардлагатай бараа бүтээгдэхүүнүүд бол хөдөлталагдж байгаа. Манай дээр хамгийн нөгөө алдартай play time 1250 буюу extreme юм гоё тоглоомын хэсэг байгаа. Гүүрний цаад хэсэгт маань болохоор манай үйлчлүүлэгчид зориулсан өөрсдөө унших боломжтой ийм нийтийн номын сангийн хэсэг байгаа. Нөгөө харилцаа холбооны буюу одоо өөрн телефоны операторууд байгаа. За мөн давхар нөгөө онгоцны билетийн касс байгаа. Нэг дороос ерөөхдөө бүх юмнуудаа худалдаж авч болохоор манай өөрсдийн нөгөө нүбрэнд зон буюу нүбрэнтийн бараа бүтээгдэхүүн худалдаалагддаг хэсэг. Өөрсдийн импортын бараануудаа буюу яг одоо энэ зон дээр бол худалдаалагддаг. Я хоёр дахраас танд онцолж танилцуулах юм энэ загсны хэсэг байна. Оо ямар гоё юм тийм. Бидний аав ээж бидний үеийнхнийг юу гэж ерөөсөө ажил хүний голхоос хүн ажлыг голж болдгоо маа. Монголд л бид нэг ихэд хөгшин мөгшин пенсэндээ гарсан гэдэг ажил төрөл бол амьдрал ахуугаар нь бүгдээр ингээд ялгаа хийчихдэг байхгүй юу. Тэгэнгүүт нөгөөдүүлч бүр дүрдээ ороод за тэгээ пенсний хөгсөн гэл тэгэл яг тэгэл буруудаад байна таа л гэж боддог. Юу ч бол юу хийн штэ. Нэг дэлгүүрт явж исэн чинь нөгөө хөрхэм ингээд цэвэрлээд яж ахгүй нэг юмхтэй тий. Тэсн нэг залуу ингээд айгүй муха хажигвар нь ингээд нөгөө юу та хөлөөр ингээд яваал тий. Тэр нөгөөт чинь арчихгүй нөгөөт чинь тэгсэн чинь хүн явж ахт юуг нь угаагаад байгаа юм гэл. Өөр муухан олгосныхаа уушлаараа ихтэйг хилээд явхаа орно. Тэр хүний загсан чинь би бүр уур хүрээд байгаа юм чинь тэрэнд те. Хүнд ядчих л нэг өстө баярлаа гэж хэлчих чинь хүнд чи юу харах юм бэ тийм биз дээ те. Тэгээ тийм үгийг хэлдэг байгаасаа хүнтэй нэг мэдлэгчдэг байгаасаа л гэж боддоо шүү дээ. Хөөхтүүдийг. Хөөхтүүд мэлээ сурчих юм бол том болоод хаяхгүй шүү дээ чинь. Яг тэр их хэмэрэл яваад байна.
ажлын цаг үргэлж ирсээр. Оролцогчид хэрхэн цаг хугацаа өнгөрснийг ч анзааран, илүү сурч, илүү зүтгэж, илүү хичээсээр байна. Тэдний энэ зам чанарыг хайрлахгүй байх юм. Та одоо огцсон доноо ингээд шалгачих. Ингээд үзээд энэ хинжээ дээр доод хинжээ тэмцэн байх хэрэгтэй. Тэгжээч энэ ном байна. Харилцагчийнхаа сэтгэл санаа. Тэг юм яа. Ингээд ажиглаж яхад ерөнхийдөө нэг 70 орчим хувь нь залуучууд байж энэ үлдсэн хувь нь одоо бас дунд ахмад насны хүмүүс ингэж ажиглагдчихэж байна. Тэрэн батгах чинь одоо насаараа багш хийсэн хүн. Тэгээд эргээд намайг багшаа гэдэг цааны газар дуудсан. Тэгээд тэр мань их гой санагдчихсан. Гой цас хэлмэлж шлаарай. Тийм биш. Тэр уул давж байна. Үнэр бол хүмүүс ч юм хүм айгүй ордон сон. Зарим нь бол тэгээд эцэмчтэй асах байна. Шинэ ажилтны тухайд бол яг насны хязгаар бол байхгүй. Залуучууд хойтом хаахгүй. Нэг ажлын байран дээр ингээд яг нөгөөдхөө өөрийнхөө гарт ортол хийдгүү. За жоохон ингээд гарт нь ороод ирэнгүүл уйдчихдаг. Тэгэхэд 40-с дээш насны маань болохоор тэрийгээ бүр ингээд дадан дадаад бүр ингээд мэрэгшин мэрэгшдэл тэрийгээ хийдэг. Тэр нь бас их маш давуу талтай. Тэгээ манай үйлдвэр дээр бас нэг дэдэгчтэй ойролцоо насны ихч бас савлагчаар ажилладаг гэсэн. Тэр их асар хурдан савладаг. Тэгээ нөгөө залуучууд нь тэр хүний гүцэхгүй болохоор дагаад ингээд хурдаа нэмдэг тий. Тэгэхээр ийм үлгэр жишээ бас өндөр настай ажилчид байна бай. Том шуудын дээр авчаа тэнд хойлоо очоо сууж агаад хэрчиж хатаахын зааж өгн за. Аа. Энд дээр тавилах. Одоо мөн адил ингээд бараагаа боохдоо чанарыг нь харна. Ингээд татчихаа шүү дээ. Энэ гараараа татлаа. Тийм үү гэнэ лээ. Тэгээд ингээд доош нь дарахаар энэ халуун нь өөрөө ингээд тайрчиж байгаа хэрэг. Тэгээд энэ үзүүрийгээ эргүүлээд ингээд болоо. Ингээд л хойлоо жинлээд гаргана. Өмнө нь та юм хүм боож үзээгүй юу? Ку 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 ку. За. Тэштил. Арай их урац. За. Ой, зүгтэй. Ой, зат. Ой, зат. Жингэн ялтаад. За яасан та болж гинөө? Ингээ дуусчлаа. Оо за за за. Ундаг сайн ноцсон шít. Та нэрээ? Энэ нөгөө анхны. Аа за яах вэ яах вэ? За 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 хоёлаа тэгвэл энийг одоо зааландаа гараа өрчий. За. Зин би тий. Эхлээ жоохон бие ярьжсэн лээ. Тэгээ сүүлээ нөгөө хийж байгаа ажилдаа сэтгэл хам заваад ирэхээр гоё тий? Гоё хиймээр санагдаад улам тэрийг алдаа гаргаж болохгүй шүү гэж бодож. За хүүхдүүд сайн байцгаана уу? Сайн таа, сайн байна уу? Өдрийн мэнд. За танах чи аль сургууль гэлээ? Цагаан хэдгээр сургууль гэлээ? Дөрвийн. Зээ, тэг. За нэг нэг утас өгчихсөн. Цэснүүдээс бүгдээрээ нэг нэг. Би өнөөдөр энд ажиллахад зүгээр настай байна уу байлаа гэд би энийг хийхэд бол хийгээл явахаар л юм байна тэг. Хүүхдүүдтэй ажиллаад явж байгаа чи харин ч надад тааламжтай санагдахаар байна. Их ажлын дундуур багч гисэн амралт бүтэн өдрийн сэргээш мэт. Байгууллагууд энэ тал дээр илүү анхаарч орчноо сайжруулсан олон жишээг бид харж байна. Айгуу сайн шүү. Би энэ хүл тавьж амраад ирнэ гэж ширээ мэрийн баг гэж бодсон.
гэсэн чинь ингээ хүлээ тавиад ингээ налаа сухаар их сайхан. Би тайвширд юм ээ. Тий. Та яасан ширэн дээр яага бүгдээр хүлээ тавьчихсан гэж ядсан нь. Тий, энэ одоо яагаад ингэсэн бэ? Яах юм бэ? Би сураг үү. Эвгүй. А тийм бэ. Энэ хэсэг. А энэ насаараа даа мөн. Хөө ямар хэцүү юм бэ? За би чи энэ алдсан юм аа шинсэн дээ. А за. Одоо хэдэн цаг амардаг юм өдөртөө? Өдөртөө нэг цаг амардаг. За тийм үү аюу удаан юм ба шүү дээ. За хоёулагийн амралтын цаг дуусчээ. Одоо хоёлаа за ажил руугаа явъя да. За тийм. Фрэш сонсож чинь за яасан юм бол? Хин фрэш дууцсан бэ? Фрэш сонсож чинь. За сонсож чинь яасан юм бол? Ойр тоглоо гүч юусаг. Оба. Ууца за. Оохо. Оохо. Дэвтэр олцсон. Одоо дэдэгч ингэ шүү. Бидний хэрэглэгдэх хэсүү чи энэ салам өчрүүд нэхгүй. Тэгэхээр эднэрийг ингээд ингээ хуглаад авчих юм дээр. Чи яг гол хэрэглэгдэх юм багхай. Одоо энийгээ бид нар чинь сайхан бодгийн хүүт усаараа угаагаад тэгээд үлдэр дээрээ аваачаад хэрчээд хатаачиж байгаа гэсэн. За тэгээд танд ингээ ажиллахад яаж ийн болж гинүү? Гоё. Сонирхолтой гоё юм би. Тэгэл одоо жоохон байж байгаа хурдлах хурдл гэдэг эхлэн штэ. За хурд хурд. Хурд хурд хурдан хөдөлгөөн дор гэдэг. Тий. Ажилсан шинэ, хамт олон шинэ, их л завгүй өдөр яасан хурдан өнгөрнө вэ? Дөрөн оролцогч өөр өөрсдийн ажлаа дуусгаад хийсэн бүтээснээ түгнэж байна. Хинэн ч ядарлаа гэж амнийсэнгүй. Харин тэдний ажлыг хөндлөнгөөс ажиглаж байсан нэвтрүүлгийн модераторууд юу гэж түгнэх бол цааш үздцгээе. Хоёр ороолаа. Гурав ороолаа. За ингээд дуусаа. Энд дээрээс нь барьж дэмлүү хийлээ. Аа жаахан барьжээ. Аа тэгээд тавилаа. Амжилттай баяр хүргэе. Дотор нь хаваа. Явда. Хөөп аа гараад фуу хавгийн өндөр юм уу? За ингээд нэг өдрийг надтай хамт өнгөрөөсөн хүүхдүүдтэй баярлалаа. Баяртай. Ачцэг нэг хардаггүй хүмүүсийн хувьд бол эн чинь бас хүндхэн даваах гэж харж байгаа. А гэтэл өнөөдрийн даалгавар маань ингээд бас бага насны тэр хүмүүсттэй харьцаад одоо бүр ингээд чиглүүлээд тий ингээд одоо харьцаж байгаа тэр хүнээс гарч байгаа зориулалт, ирч хүч, тэр сэтгэл тий тэр зүйлийг харахад бол тийм бахархалтай санагдсан. За баярлалаа. Хүнд даваа тавлаа. Хүүхдүүдтэй ажиллана гэдгийг бол би ерөөсөө яг ийм юм болно гэж төсөөлөөгүй л дээ. Минд чилгээ, баяртай, маяртай гэж байгаа нь бол надд бол ойр сонсоогүй тийм сайхан сэтгэл төрүүллээ. Шерчин гомбын яг одоо энэ ажлын байран дээр ажилласан нэлээд тийм их сонирхолтой санагдаж байна л дээ, тийм ээ. Тэр хүүхэд гэдэг хүнтэй одоо шинэ ажлын байран дээр тулаад ажиллахад ямар бэрхшээл, ямар онцлог эвдүү шаардж байна гэдэг юм их тодорхой ярилээ л дээ. Заримдаа жаахан айж эмээжсэн, заримдаа одоо би буруу зөв хийж гэнэ үү гэдэг дээр бол сандарч байсан. Заримдаа одоо үндсэндээ хөөгтөдтэйгээ ойлголцох гэж бас хэцүү байлаа гэдэг. Яг энтэй адилхан ер нь ажлын байранд очисон хүн бол нэгэнт одоо энэ ажлыг л би хийе гэд сонгосон бол тэр ажлынхаа байрны онцлогийг юуны юм сайн судалж үзэх ийм шаардлага байна үү гэж залуучуудад хандаж босромж талаас нь манай шилчин гомбын маань хэлсэн болоо гэж ингэж ойлгож байна л да. Оо яа. Орчин үеийн дептер ч одоо гоё болсон байна. Өлөвдөө. Энэ одоо тэгээд. Ааха. А энэ зургийг нь болохоор танаас захиалт юм уу? Сүүд үед одоо Монголын зургачтаас зурга хутчаад болж байгаа. Энэ оюутан дептер юм. Оюутан дептер байна тий. Хоёр талаас нь бичдэг. Хоёр талаас нь бичдэг. Тий. Нэг нь лэг, нэг нь сүм. Тий.
Аа тий. Эдлээсээ тий, эдлээсээ юм аа. Бид чи оюутнуудаас санал асуулга авдаг шүү дээ. Гэхдээ тэр чинь яг яг дүү багхай юу? Тэгэл бид нар чинь одоо ийм байх зүгээр юм, тийм байх зүгээр юм санаа хэлж өгдөг. Сэтгэл өндөр байна. Ягаад өндөр байна вэ? Бүтээлэрэг энд бол дандаа бүтээж байна. Дандаа юмыг бий болгож байна. Ийм одоо хөдөлмөр боталсан. Ийм ажлын сайхан одоо талбар байна аа энд. Тэрмэт оролцогчийн залуудаа ажиллаж исэн үеэс технологийн хурд асар хол явлаа шүү дээ. Тэгэхээр өөрөө бас л идэвхтэй хүн. Одоо спортоор хичээлэл, гүүгээл торилтыг давн туулах учраа өөрөө ингүүл болох юм болоо, ингүүлэх юм болоо гэдэг тэр нэг хөдөлмөрч зан нэг шинжин тэрийг ол амархан давж байгаа ахлагч бодод харагдаад байна л да. Тэгэхээр илүү жоохон залуудаа жоохон боловсралтай байгаарэ, өөрийгөө жоохон хөгжүүлэх юм бол магадгүй одоо тэтгэвч гарсныхаа дараа аливаа зүйлд бас дасах, шинээр сурам мэд сурах те уяатан баг чадвар нэмэгдэн шүү. Насан туршдаа сурчих хэрэгтэй гэж байгаа шүү дээ. Хүнд бол эрдмийн оргилд одоо яг үнэ, яг үнэ. Гарна гэхүү өдөр тутам л одоо цаг тутам сурч бай гэдэг энэ юмыг л сургам хүмүүжүүлэгч хүнийхээ хувьд, судлаач хүнийхээ хувьд энэ нэг бас одоо тусчихсан гэж ингэж л. Тийм байна. Бас үлгэрлэж шүү дээ, тий. Ажиллах хүч хэр байдгийг залуучууд их ажиллаж байна уу? Ажиллах хүч хомс суурьшилт ажиллаж байна. Ялангуяа залуучууд бүр хомсд. Бид нар чинь энэ хавийн сум орон нутгийнхаа хүмүүсийг дайчлан тэгэл эдгээр хүмүүс чинь мага олтхоггүй. Олтхоггүй болох. Тэгэл аргуу ихэнд одоо ингээл манай үйлдвэрийн хүмүүс чинь виртл өөрөө эмч хөөмөртлөө ингээд агарнавч халаад явж байгаа чинь чээтэй тий. Тэгээ ер нь л ажиллах хүч айгүй хомс байгаа. Уг нь бол ингээд Монгол залуучууд энэ дээр ингээд технологи шингэсэн бүтээгдэхүүн хийхэд Монгол залуучууд энэ дээр ажиллах юм бол ирээдүйд гадагшаа гаргах те экспортын бүтээгдэхүүн бэлэн байгаа даа байхгүй. Гараараа хийнэ гэдэг чинь маш сонирхолтой байгаа юм чинь. Бүр өшөө ингээд юм хийгээд баймаар. Тэгээ манай дэдэгч бол яг анхндаа ингээд жоохон доошо тонгоо чадахгүй байгаа юм шиг те нэг юм хэцүү юм шиг харагдчихснаа сүулдэ өөрийнхөө арга барилыг олоод хурдан хурдан түгээд аа тийгэдсэн шүү дээ. Тэгэхээр ер нь бол маш богино хугацаанд хурдан юмыг сурж эзэмшиж авах чадвартай байна. Сайхан ажилласаг энэ залуучуудыг хараад маш сайхан байна. Их сайхан илчгүүч авлаа энэ залуучуудаас маш сайхан. Дидээ оролцогчийн хувьд бол шууд талбай дээр авчирсан байна тий. Хувцс юм уу хэрэгслүүдийн шууд тэнд нь ингээд гинтийн сюрприз барьсан байгаа хгүй. Миний одоо ажилласнаар бол шин зүйлд ахмадууд ямар одоо уян хатан хүлээцтэй хүлээж авдаг юм бэ те. Одоо магадгүй миний хувьд бол ингээд надад одоо ямар ажил хийх юм аа хэлэхгүй дагуулж аваачаа. За одоо ингэ гэх юм бол би хувцаа бэлдээгүү, бэли өөрийгөө бие бэлдээгүү байж болно штэ. Тэгэхэд би ямар хариу урвал үзүүлэхгүй. Гэтэл дэдэ оролцогч болохлээр айгүй сонирхолтой, айгүй хөгжилтэй, айгүй гайхалтай байсан гэж хүлээж авч байгаа хгүй. Тэр нь бол маш сайн байна бас. Тэгэхээр бас нөгөө яг энэ нэг насны давуу тал гэж энэ дээр бичсэн байгаа хгүй судалгаан дээр. Одоо тэр гарсан дараа хүмүүс юмыг илүү одоо эрэг талаас нь хүлээж авдаг гэж байгаа. Ирээсэн амьдралын туршлага. Тийм үү. Тэр юм бол аль ч одоо ажлын байран дээр очиад тэгээд богино хугацаанд танилцаад дадлагжаад сураад тэгээд үрдэн гаргах тийм хэмжээнд ахмадууд маань ажиллаж чадна л гэдэг ийм л одоо сайхан төрхийг харуулж өгч юм л да энэ оролцогчд маань. Тийм. Энэ шилжмээр цагаан дуу юм яаж хэрэглэх үү? Яах вэ? Ийг үү? Айгуу сайн мэдт юм уу? Энд нь тавьчих тийм зүгээр. Энд нь хай. Тэгээд нөгөө төр. За. Тэгээд энэ уутныхаа амийн дорж наанаас ингээд өө зүтээ. Ядрасандас уучлаарай. За тэгээ тэнд хэцүү байсан уу? Ямар байсан бэ? Зүгээр хуршин ажиллаж байгаа. Сонирхолтой гоё юм байна. Аа за за. За тэгээ цай хамраад ирээрээ баярлалаа. За баярлалаа. Гоё шин юм зааж өгсөн. За. Сэтгүрийн бид нарт сайн л ажиллах урам зориг өгж гэн долны дунд ингээд хамт олонтаа болгоно гэж санаачлаг гаргасан Монгол телевизийнхэнд баярлалаа. Тунгаа ихчийн маань хувьдал би энийг ингээд яаж хийж байгааг мэдээд идэх хүсэл хүртэл хүрч ийн гэдэг те энэ ч ингээд нэг сэтгэл өнөрцөн байна. Ажилдаа үндэснээ бол дур сэтгэлээ зориулж ийн гэсэн үг тийм ээ. Тэрнээсээ бол сайхан таашаал мэдрэмж авчихсан гэсэн үг тийм ээ. Бүтээлч харилцааны дунд байсан хүмүүс
чанартай харилцааны дунд байсан хүмүүс айгүй аз жаргалтай сэтгэл ханамжтай байсан гэдэг аахгүй. Тэнгүүд тэр сэтгэл ханамж бүтэл хоёр нь хаана байсан гэхэлэр хийж байгаа юмда айгүй гоё юм нөгөө зүрхнээсээ ханддаг байсан гэдгийг л яриад байгаа юм л та. Тэгэхээр яг тунгаагчийн хувьд л тэр харагдчих. Санкогийн хүн бас энэ дээр бол өөрийнхөө тэр мэдлэг мэрэгжлийг бас энтэйгээ ууж тооцолж тийм ээ. За тэгээд ер нь бол энэ дээрээ бас дүгнэлт хийж байгаа талаас авч үзэхэд бол үнэхээр тийм байлээ. Энэ шинэ ажилтан маань мундаг ажилтан байна л гэж ингэж дүгнэж хэлэх байна. Манай ахмадууд бол амьдралын үн цэнтэй зүйл би хувь нэмрээ оруулсан хөөн гэдэг өөрийн үнэлэмж сэтгэлийн одоо нөгөө сайхныг авцартаг нөлөөлж байна л доо. Ахмадууд бол ер нь туршлагаараа ямар ч одоо за шинэ тулгумдсан ажлын байр ч байлаа гэсэн тэрэндээ бол үнэлт дүгнэлтөх тэр одоо юу нь бол их туршлага нь илүү төлхөө байна нэг талаас. За нөгөө талаас бас цаад одоо энэ ажлын байрны үр дүнгийн ач холбогдол нь хүнд нийгэмд улс орны эдийн засгийн одоо эдийн засагт ач тусаа өгөхөр ийм үйлдвэрлэл ийм ажлын байр байна уу гэдэг юмыг хараад тэгээ тэрэндээ урамшаад идэвхтэй ажиллах стан байна гэдэг юмыг тэгэл анхны өдрөөс эхэлээд сэтгэл төрүүлсэн байна шүү дээ тийм ээ. Хийж байгаа юмныхаа хамгийн тэр том үн цэнийг харчих юм бол өөрийгөө би их чухал хэрэгтэй зүйлд одоо хувь нэмрээ оруулж байгаа шүү гэдэг мэдрэмжөө авах юм бол тэрийг нөгөө альбан газраас нь ингээд өгчих юм бол бүр амжилттай болох байх л гэж ерөнхийдөө бодож байна. Тэгээд энэнийг бас бусад ахмадууд та хэд маань шинэ ажлын байранд очихдаа за та нарт тулгумдах асуудал байгаа. Хүндрэлтэй юм байгаа, мэдхгүй чадахгүй юм байгаа. Гэхдээ бүү шантраараа. Тэгээд та нар бол энэнийг нэгтэл одоо танд тэр санал болгосон бол та тэрийг гүйцэтгэхийн төлөө чин гэрмэлзэлтэй тэмүүлэлтэй тэгээд одоо зориглож ажиллаарай гэсэн бас нэг юм сэдлийг өгсөн юм болов гэж ингэж бодож байна. Амьдрал баян гэж үнэн. Залуу сайхан нас шигэ архин шин хамт олон дунд орж шинийг сурч инээж баясаж сэтгэл тэнүүн явах нь аз жаргал биш гэж үү. Өглөө ажилдаа яарч орой гэрлүүгээ яардаг хүнийг жаргалтай тооцдог гэлцдэг. Тэд маргаашийн мандах наарнаар ажил руугаа ахаад л яарсаар ирнэ. Дараагийн дугаараар уулзцгаая. Каск гэхэд яагаад сандраад вэ? Цоо програмчлцсан. Тэгэхээр мөнгө төрөндөр бол айгаа тах цөл хэрөөсө санаал зовлтгүй шүү цаа. Шинхэн маникюрт орох гэж ирсэн. Тэгсэн чинь ороогүйч буронсон байна. Одоо хуучин маникюр арилгаад сууж байна. Өнөөдрийн ажил нэр. Чи чи одоо тэгэд сургалтын төлбөрөө энд ажил хийж байгаа л бас нэмэр болоо. Тэгэл хаашаа явах сонирхолтой. За. Сайхан байна. Хатгатай баярлалаа. За баярлалаа. За юма тавиад авнаа. Одоо тэгэд. За хайраа. За.